Хангуул унган нутаг төрийн бас байгууллага MNC телевиз хамтран бүтээв. За сайн байцгаана уу хүндэт үзэгчдээ. Хангуул унган нутаг төрийн бас байгууллага MNC телевизтэй хамтран хийж байгаа МИНИЙ ХОТ-МИНИЙ ДҮҮРЭГ нэртэй нэвтрүүлгийн удаах хэсгийн тааваханд хүрч байна. Тэгээ өнөөдрийн нэвтрүүлгээрээ бид нэр Ажилчны комбинатын үүс төгсөлийн талаар бид нэр бас хэлэх болно. За би одоо яг Ажилчны ядар хөшөөний дэрэг зогсож байна. Энэ хөшөө 1984 онд Ажилчны комбинатын 50 жилийн ойгоор баригдсан. Тэгээд хөшөөний агуулга нь болохоор хамт нэгэн зүтгэлээр ажилчин анги урагшлана гэсэн сэдвээр хийгдсэн тийм хөшөө байж байгаа. онд Улаанбаатар хотод ажилчдын тулгын чулуу болсон Монголын анхны ажилчдын комбинат байгуулагдсанаар ажилчин анги бий болж Монголын үндэсний үйлдвэрлэлийн анхны суурь тавигджээ. Ажилчны арьяан буюу одоогийн Хангуул дүүрэгт Монголын анхны ажилчдын комбинат байгуулагдаж 13,000 хүн ажиллаж, ажилчдын үндэс суурийг босголцож нэгэн шинэ үеийг бүтээж байлаа. Энэ л цаг үед Хангуул дүүргийг ажилчдын бүс болгон хөгжүүлж байсан байдаг. Тэгээ 1921-ээс 1960 он хүртэл бол мал аж ахуй орноос хөдөө аж ахуй ажилчдын орн болох энэ үе шатыг Монгол улс туулсан. Тэгээд 60 оноос хойш бол ажилчдын хөдөө аж ахуй орн болох энэ зорилтыг тавиад ажилласан. Тэгээд 90 онд бол бид зах зээлийн шилжилтийн үед орсноор 1990 оноос хойш бол манай ажилчдын комбинат үндсэндээ зогсолтын байдалд орж энд ажиллаж байсан 10,000 ажилчид бол халагдсан. Тэгснээрээ ер нь бол тэр үеийн ажилчин анги бол хамгийн их хэдмэгдсэн хохирсон тэр байгаа юм. Яагаад тэгэхээр малчид бол малаа хувьчилж авсан, мөн хүмүүс бол байр орон сууцаа хувьчилж авсан бол ажилчид маань ажилчин анги маань ямар ч үйлдвэр аж ахуйн газар байхгүй ажлаас салгагдан ажилгүй болсон тийм түүхтэй юм аа. Дэлхийн 2 дугаар дайны үед Монгол улс дотоодын нөөц болцоогоо дайчлан 60 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж, ажлын байр олноор бий болж дотоодын хэрэгцээгээ хангаж байсан нь өнөөдөр түүх болон үлджээ. 1934 онд Булгаарын завод, гутлын фабрик, Аристелийн завод гэсэн 3 үйлдвэрээр гал голомтоо асааж түүнийг ажилчдын комбинат хэмээн нэрлсэн байдаг. Тухайн үед зөвлөлт холбоот улсын инженер техникчид Монгол ажилчдыг дагалдуулж сургаж, Оросын машин техникээр үйлдвэрлэлээ явуулж эхэлсэн. Монгол хүн Монгол ажилтныхаа гараар үйлдвэрсэн цагаан шүүгэр сахин гутлыг анхаарч өмсөж үтсэн түүх 1935 онд түүхийн хуудаснаа бичигджээ. Түүх үргэлжилж 1972 онд ажилчдын комбинатыг татан буулгаж, арьс ширний нэгдэл, ноосны үйлдвэр болгон төрөлжүүлсэн байна. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Элма Баяуул Амралт.
Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Spark Whisky and Kitchen Bar. За бид арь ширний үйлдвэрийн нэгдлийн хаалган дээр ирчээд байна. Тэгээд 1924 онд аж ахуйн яам гэж байгуулад аж үйлдвэрийн асуудлыг тэр яамд хариуцуулж өгсөн байна. Энэ хэсэг бол ер нь ажилчны оройны хүүхдүүдийн хувьд бол одоо дурсамжтай хэсэг байгаа. Яагаад гэвэл бид энд тоглож өссөн газар маань байгаа. Мөн хүүхд байхдаа энэ аширны үйлдвэрийн хаалгаар одоо ээж дээр очих гэж явдаг байлаа. Яагаад гэвэл энэ хаалгаар зөвхөн үнэлэхтэй одоо пропс гэж ярьдаг байсан. Тийм үнэлэхтэй хүмүүс ордог байсан. Тэгээд одоо оруулахгүй учраас хүүхд байхдаа том одоо арь ширний шир атсан том машиныг дагаж гүгээд ордог байсан. Тэр цаг үе маань санагдж байна. Яг энэ талбай дээр бас одоо шөнийн ажилчид бид Агийн автобус гэж ярьдаг байсан. Шөнийн ажилчдын автобус одоо ирж зогсоод шөнийн 2 цагийн үед бүхэл Улаанбаатар хотын бүх чиглэлүүд рүү ажилчдыг шөнө тарсан ажилчдыг авч явж одоо гэрт нь хүргэдэг тийм байлаа. (1982-аас 1992 хүртэлх он жилүүд Монголын хөнгө аж үйлдвэр ялангуяа арь ширний үйлдвэрийн алтан үе байжээ. Үйлдвэрийн ажилчид Чех, Булгар, Герман, Польшид 1-2 жил үйлдвэрийн дадлаг хийж мэргэжсэн ажилчдаар үйлдвэрүүд хангагдж байсан юм. Арь ширний үйлдвэрийн нэгдэл хөнгө аж үйлдвэрийн нийт бүтээгдэхүүний 40% экспортын барааны 13% үйлдвэрлэж, түүнийхээ 50%-ийг экспортлж, тухайн үед 60 сая Америк долларыг эх орныхоо валютын санд төвлөрүүлж байсан байна. Түүнчлэн мал амтны гаралтай түүхэн эдийг дотооддоо 100% боловсруулж, эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байсан ажилчны арианы алтан түүх юм. За 1972 онд аж үйлдвэрийн комбинатыг татан буулгаж арь ширний үйлдвэрийн нэгдэл, ноосны үйлдвэрийн нэгдэл гэсэн хоёр нэгдлийг байгуулсан. За энэ нь бол техник технологи болон одоо бүтээгдэхүүнээр нь төрөлжүүлээд ингээд хоёр одоо нэгдлийг байгуулсан байж байгаа. За тэгээд арь ширний үйлдвэрийн нэгдэл дотроо ширөө, шиврээд, том шир, удны шир, тэгээд мөн савхи эдэл, савхи жижиг эдлийн үйлдвэр, мөн халбан цовооны үйлдвэр, эдэн шинжилгээний төв гэх мэт одоо маш олон үйлдвэрүүд байсан. Нэг нь одоо энэ шевроны үйлдвэр байгаамаа. Тэгээд одоо бага наснаас энд их ирдэг байлаа. Яагаад гэвэл манай ээж энэ шевроны үйлдвэр насаараа ажилласан 40 жил гэж хүн байлаа. Тэгээд ээж дээрээ ирдэг байх үе яг тэр үнэр одоо бүх юм яг хэвээрээ байна. Тэгэхээр одоо зах зээлийн үед ажиллаж үлдсэн цөөхөн үйлдвэрүүдийн нэг нь шевроны үйлдвэр одоо хүртэл ажиллаж байна. Одоо энд ирээд бас дурсам зэрэгсэн хүүхэд насндаа ирж байсан миний ээж минь ажиллаж байсан үйлдвэрт ирэхэд маш сайхан сэтгэл төрж байна. Үнэхээр сэтгэл хөдлөж байна. Дурсам зэрэгж байна. За бид ноосны үйлдвэрийн хаалган дээр, нэгдлийн хаалган дээр одоо ирсэн байна. Ноосны үйлдвэрийн нэгдэл нь одоо нэхэмлийн үйлдвэр, нэхээсгийн үйлдвэрийн үйлдвэр, Эрмлийн үйлдвэр, Улаанбаатар хэвсний үйлдвэр, ноос ухаах үйлдвэр гэх зэрэг 14 үйлдвэрээс бүрдэж байжээ. Тэгээ анхны ноосны үйлдвэрийн нэгдлийн дараагаар аж үйлдвэрийн гавьяач ажилтан багуу сурангаа ажиллаж байжээ. Ажилчны арианы түүх цааш үргэлжилж, үйлдвэр хөгжиж, бүтээн байгуулалт өрнөж байсан энэ үед буюу 1960 онд 1-р цахилгаан станцыг барьж ашиглалтанд оруулжээ. Манай ахмадууд ярьдаг байсан яндагийн дуугаар, үйлдвэрийн яндагийн дуугаар ажил цуглаж
үйлдвэрийн яндангийн дугаараа бас ажилд хардаг байлаа гэж. Тэгэхээр энэ намайг хүүхэд байхад бас их чанга дугаар одоо дуурдаг байсныг бас санаж байна. Тэгээ яг цайны цагаар юм уу одоо ажил цуглах болон ажилд харах үеэр одоо дуугаар тохио өгдөг гэжээ. Ингээд харах юм бол ер нь 20 давхар байшинтай зэрэгцэх хэмжээний тийм өндөр яндан байна. Тэгээд нэг сонирхолтой баримт бас бид эндээс харлаа. Нэг үгээр 1966 оны 7 сарын 12-ны өдрийн 14 цагаас одоо цагийн үед усны төвшин, үерийн усны төвшин одоо энэ хавьд байсан байна гэж тэр үеийн ажилчид одоо энд тэмдэглэж үлдээсэн байна. Тэгээд энэ бол яг одоо тэр үеийнхээ 66 оныхоо будгаараа байгаа гэж одоо энд ажилтдаг одоо энд байгаа хүмүүс ойр тойрны хүмүүс бас ярьж байна. Хан бол унам төрийн бас байгууллагын хувьд бас ажилчны оройны хүүхдүүдийн хувьд бас энэ дүүргийнхаа түүхтэй холбоотой барилга байшин, дуурсамж болсон энэ одоо байгууламжуудыг бас архивлан үлдээх юмсан зургийн дүрсийн гэсэн тийм зорилгоор бас энэ нэвтрүүлэг бас хийгдэж байгаа. Тэгэхээр энэ та бид нар харж байна энэ нэгдүгээр цахилгаан станцын одоо яндан байж байна. Одоо 1960 он гэдэг дээр нь бичсэн байгаа. Тэгээ ер нь бол аж үйлдвэрийн комбинатыг барьснаар дагалдан маш олон одоо байгууламжууд баригдсан байж байгаа. Энэ дээр бол цахилгаан станц байж байна. Ажилчдын одоо эрүүл ахуйг хангахад бол ажилчдын эмнэлэг гэж байсан. За мөн хөдөлмөр нийгэмлэг том нийгэмлэг байлаа. Бас ажилтны соёлын ордон, гал команд гэх мэтлэн олон одоо байгууллагууд мөн орон сууцны одоо барилгууд баригдаж цэцэрлэг сургууль хийх баригдсанаар одоо ажилтны хүүхдүүд тэнд сурч тэнд одоо цэцэрлэгт явдаг тийм байсан байна. Тэр энэ асар том байгууламжийг энэ захилгаан дулааныг хангахын тулд энд бас нэгдүгээр цахилгаан станц баригдаж үйл ажиллагаа явуулж ирсэн. Одоо бол ийм байдалтай байна. Хан үйлдвэрийн ажилчны районд ажил буцалж сэхэтэн ажилчид эв сэтгэл нэгтэй бол бүхнийг бүтээж чадна гэсэн урайндор ажилчны районыхан хөдөлмөрлөж үйлдвэрийн хөгжил цаашлаад улсынхаа хөгжил сэтгэл зүрхээ зориулж явжээ. Аж үйлдвэрийн комбинатад дотоодын үйлдвэрлэл хөгжиж ажилчны районы хүүхдүүд өссөн тонож байсан үе саяхан мэт. За бид нар ингээд 19 дугаар хорооллын хавьд явж байна. Сая үйлчлэгээний түгээр орчоод тэгээд энэ 52 дугаар сургууль хаваар энэ 120 байж байна. Тэгээд манай байр тэр харагдаж байна. Тэгээд бидний бага нас энд өнгөрсөн. Тэгэхээр энд бид нэр тоглож одоо өслөө. Тэгээд энэ төрсөн газраа өссөн газраа ингээд ирэхэд үнэхээр сайхан байна. Дурсам сэргээл тэгээд энэ 52-ийн хашаа гिचнээс давуудаа тийм ээ. Тэгээд энд манай байрныхан одоо энэ хавийнхан бүгд л сурдаг байлаа. За тэнд нэг хэдэн ажилтны оройн хүмүүс сууж ах шиг байна. Очие бүгдээрээ. За сайн байцгаана уу? Таньдаг хүмүүс шиг байх чинь. За гамба. За сайхан намарч гинэ. Сайхан намарч. Та сайхан намарч. Сайхан. За сайн байна уу? За сайхан намарч гинэ. Сайхан. За бодрогийн дүү. Тийм, бодрогийн дүү. 40 шүү дээ тий. Танах чинь 120-ийн 22. За. Ингээд ажилтны оройн хүмүүс сууж байгаа юм. 52-ийн дэг юу сууж байгаа юм. Шинжил минжил болохгүй тий. Яриад. Энэ ажилтны оройн талын дурсамж аваас яриач тийм ээ. Хуваалцаач. Аль сургууль сурж байсан, аль байранд байсан ер нь тийм ээ яаж яваа сая дайралчуд хамт
урд насны учрал гэж нэг юм байдаг юм байна л да. Төв дээр молом гэж үг байдаг юм шиг байна. Тэгээ тэр яа гэм хөөс ингээд энэ насанд бид нар ингээд нэг уулзах хөвтэй төрцгөөс. Тэгээд таач ингээд зогсож байгаа зураг авж байгаа залууч байна. Бид дөрөв байна. Тэгээд нэг юм цаг үе тагварлсан юм байна. Тэгээд цэвэр хамт ингээд одоо нас ч одоо залуухан шүү дээ. Дөнгөж 50. Тэгэнгүүт ингээд хоорондоо ярилцаад ингээд баг насаа хүүхэд насаа ингээд ярилцчих их гоё байдаг юм байна. Манай нөхдөлд ямар санагддаг юм байгаа. Тийм ээ. Багашаа найзууд дуус. Сайхан байна. Тэгэхээр эн чинь нэг юм сони юм байгаа юм л да. Юу вэ нөхөр тэр үе чинь цэцэрлэг сургууль яашил гэдэг юм чинь хороо хорныхон хүүхдийг авдаг. Зүг. Тийм болохоор зэрэг нөгөө хэсгийн одоо гончигд орж ирэл манай цагдаа байлаа шүү дээ. Тэр цагдаа айлын хүүхэд болгон таньдаг байсан байхгүй юу? Тэр чинь мундаг те. Мундаг чадвар байхгүй юу? За тэгээд энэ хавар нэг жоохон алхаадах яваадах гэж бодож байна. За ганц нэг нь бас хань болоороо надтай бас тий ярьж хөөрөөд ингээд энэ 120 19-өрөө бас явъя. Харъя ямар өөрчлөлт гарч юу нэхэмлийн шар тийм ээ. Ямар өөрчлөлт гарч байна. Ягаад гэхээр сүүлийн үед бол үнэхээр их өөрчлөгдөж байна. Одоо нэхэмлийн шар гэхэд танигдах аргагүй болж шүү дээ. Бараг байшингууд үлдсэнгүү тийм ээ. Энд чинь одоо 70 дугаар сургууль чинь хуучин 18 гэж байлаа шүү дээ. Тэ? Тэгш би тэнцээ нэгдүгээр ангид орж ирсэн. Тэгээд шинэ 18 ч баригдаад энэ 75 болсон шүү дээ, тэ? Ууны нарийн инколд явж байна. Тийм ээ. За, гэрийн хажууд явж байгаа шүү дээ бид нэр. Өө, сайн инколд. За, сайхан аварж байна. Сайхан. За. За сайн. За, сайхан аварж байна уу? Сайхан аварч гинэ өгшөө. За. Удахгүй тоглолт болох гэдэг байгаа гэсэн. Оо харин тий та нар ханаа сонсоо. Хаас агуул явж байна. Тэгсэн 12-2-нд тоглолтоо хийж гин. Корпорат гэсэн тий? Корпорат даахудаага яг гитарч хүний тоглолт юу ямар байх хэвээр стандарт тогтоо гэж бодоод байна. Тий. За бид нэр үзнэ. Нэ 30-40 жил гитар тоглолоо. Тий. Яг одоо энэ 100-ийн бодиснд гитар сурсан, хон хамтлаг руу очиад тоглолоо. Тэгээд тэрнээс хойш хүүхд ингээд соёл эрдэнэ гэж хэсэг явлаа. Яг тэр дунд бас Герман 8 жил сургууль сураад ирсэн. Одоо танах 100 орд байгаа юу? Манай 100 орд байгаа шүү дээ. 100-оос холдохгүй гэж бодож байгаа. Одоо ч холдох арга байхгүй. Угаасаа л одоо ингээд 50 жилийн дайнд ирчлээ. 51 жил рүү орж ийн тэгээд орцсон юм байна. 52 дахь жил рүү орцсон байна. Үнэхээр гоё газар шүү тийм ээ. 119 комбинат маань бас яарамг нисэх вэ тийм ээ. Бидний одоо ажилчны гэж ярьдаг тийм ээ. Хан уул дүүргийн маань энэ био комбинат байна. Сайхан нутаг үнэхээр. Бид бас азтай хүмүүс тийм ээ. Тийм шүү дээ. Манай 102-ийн түүх гэдэг бол бас агуу дуусшгүй. Одоо би чинь энэ байрандаа бол нэг айлын бараг 4 үеийг мэдээд нь шүү дээ. Танаа орон чинь ардын жүжигчин Чимд тосргой. Чимд тосргой байсан, Мясрангой байсан. Цэндэ ившгой байсан. Одоо Цэндэ ившгой бидний хүүхэд наснд бол хамгийн их тод оройлтой хүн. Ерөөсөө мань хүн бол ингээд бидний зүгээр суулгадгүй. Нэг бол гүйлгдэг, нэг бол хамт зугаадаг, заасанд явдаг. Эсвэл одоо бид нар өөдсөн үед бол мань хүн чинь бодиснд илүү үзүүлдэг байсан. Илвчин Цэндэ ившгой шүү тий. Тэгээ илүү үзүүлээд тэрэн сүулдэ нэг цуу яриа уулз тархаад хүүхдийг алга болгосон гэд бүр их гоё том илүү болцсон явж ирсэн. Тэгээ ер нь бол бидний бол ерөөсөө өөд айдгүй байсан. Ерөөсөө Цэндэ ившгой тэр өөрөх нь одоо тэр хүүхдэд тийм хайртай байсан. Хүүхдүүдийг ер нь зүгээр суулгадгүй дандаа л ийм экшн болгож идэг те. Тэгэхээр бид ч ерөөсөө баруунаар гүүн хин төрүүлж ирсэн Цэндэ ившгойгоос чихэр авна. Тэгэл ерөөсөө үнэхээр Цэндэ ившгой бол бидний бага насанд мартагдчихгүй дуртгал үлдээсэн юм. Мундаг хүн л дээ.
За бид ажилчны оройны бас яг 3 одоо энэ цагаан гэж ярьдаг энд цагаан байрууд гээд 12 байр байсан. Энэс нэг 4 байранд үлдчихтэй. Энэ 11-ний шарын бас 19 байр байсан. Тэрнээс ер нь 7 байшин үлдсэн байна. Тэгэхээр маш их өөрчлөгдөж байна. Одоо олон жил гадаад байж байгаад ирсэн хүн бол танихааргүй тийм болжээ. Маш их шинээр олон барилгууд баригдсан байна. Шинжлэгдээд бас сайхан болж байна дүүрэг маань. Тэгээд та бүхэнтэй өнөөдөр бас нэгэн найзгаа танилцуулах гэсэн манай ажилчны оройны хүүхэд. Сайн уу амраа? За. Сайхан амарч гинөө. За ажиллаж. За тэгээд дажгүй. За амраа маань бас бид нэр багын найзууд манай энтхийн ажилчны оройны унган хүүхэд байж байгаа. За амраа юу хийж байна? За өгшөө юу үндэсний урлагийн театраас говьны амралтанд суусан. Одоо энэ Харамаа Пүжи Шинэ Монгол Харамаа Пүжигийн сургуульд одоо багшилж байна да. Төмний хөгсднөө сурсан юм одоо залуулж зааж сургаал байж байна да. Танаас корпусын 11 төлөө. Манай корпусын 11-ийн одоо энэ хуучин байшин ч одоо тэр дээгүүр цууж байгаа тэр шар өндөр байшин болсон байна. Энэгээр яваг одоо маш удаан удсан байна. Тэгээ одоо сая энэ Алтай хотхонд сайхан нүүж ирсэн. Тэгээ нэг үйлдвэр комбинат дээр бас нэг сонирхоод бамтантай уулзаал явж байна да. Би бас ахмадуудтайгаа уулзаад ажилчны оройны хүүхдүүдтэйгээ уулзаад ер нь бас өөрчлөлт энэ үйлдвэрийн комбинат энэ ажилчны оройныхаа одоо түүх энэ өөрчлөгдөж байгаа, шинжлэгдэж байгаа энэ бүх дэвтрүүлэг хийгээд явж байна. Зөв. Чи нөгөө хаан бол унган нутгаа төрийн бус байгууллага байгуулад тэрнийхээ шугамарлаад ингээ фэйсбүүкээр ороход янз бүрийн үйл ажиллагаа зохион байгуулаад яваад байгаа харагддаг. Тэгээд энэ өгшинч бас унган нутгийнхаа төлөө бас олон сайхан юм хийж байгааг найзнаас хараад фэйсбүүкээр лайк дараал ээждээ шүү дээ. За баярлалаа. Тэгээ бид нэр бас хаан уулын ажилчны оройны хүүхдүүд маань бидэнд маш их тусалдаг. Тэгээд одоо энэ төлөвлөгөөг хийх ч гэсэн манай цагааны арын аюур туссан. За бас манай энэ 18 корс 49 гэж ярьдаг. Тэгээ нэг Аги чинь алтан сүх микрон 7 төссөн шүү дээ. Микрон 7. Одоогийн тий алтан сүх бас. Тий. Туссан байж байгаа. Өдрийн комбинат гэж чийстэ хүн буцалсан газар байдаг байсан. Одоо жинхэнэ барилга байшингаар буслаад эдийн бүтээн байгуулалт одоо шинэ хот байгуулж байгаа юм шиг юм. Нийл барилга байшин, барилгын ажил буцаж байгаа газар болсон байж тээ бас сайхан нэг төрлөлийн сайхан хөгжил гэдэг чинь бас сайхан юм да. Бараг унтаад босгоод л байшин боссон байт юм шүү дээ. Тийм байна. Тэгээ ер нь танигдахгүй болжээ. Одоо гадаад байгаа нөхцүүд маань бүр л танихаар болсон байна. Манайс л одоо ердөө мэдхий аргагүй болж. Тэг яг унган нутг маань сайхан ингээд хөгжиж байгаад бас сайхан байна бас тийм. Чи тэгээд чиний ажлыг амжилт төсөө өгшөө ингээд сайхан нутгийнхаа төлөө бас нэвтрүүлэг хийж байгаа юм байна. Бас түүхэнд үлдэх юм хийж гэнэ гэдэг чи бас барахууштай сайхан үйл явдал болж байна. Амжилт төсөө. За баярлалаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Элма Баяуул амралт. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Spark Whisky and Kitchen Bar. Монголын аж үйлдвэрийн алтан үе ажилчны арайнаар овгилсан тэр үеийн тэрсгэн хүүхдүүд одоо ажилчны арайныхаа нэрийг гаргаж салбартаа манлайж явна. Харин аж үйлдвэрийн комбинатад суур машинаа зогсолтгүй ажиллаж, социализмын үед хөдөлмөрийг гавьяан тооцож, улс эх орныхоо бүтээн байгуулалтад гар бие оролцож, хойш суух гэдгийг мэддэггүй байсан тэр үеийн үйлдвэрийн ажилчид үйлдвэрт ажиллаж байсан түүхээ дурсан ажилчны арайны алтан түүхээ хуучлан сууна. За бид аж үйлдвэрийн комбинатынхаа одоо ноосны үйлдвэрийн нэгдэл, арь ширний үйлдвэрийн нэгдлээр орж бас үйлдвэрүүдтэйгээ танилцлаа. Тэгэхээр тухайн үеийн бас аж үйлдвэрийн комбинатад ажиллаж исэн манай ахмадуудын төлөөлөл маань энд ирсэн, хүрэлцэн ирсэн байна. Та бүхнийгээ хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Тэгээ та бүхний одоо бүтээн байгуулж босгож ажил хөдөлмөрийнхаа амьдралынхаа гарааг хэлсэн энэ сайхан одоо аж үйлдвэрийн комбинатынхаа суурин дээр бас тийм ээ энэ ажилчдын соёлын ордноосоо бас ордонд уулзж байгаадаа их баяртай байна. Тэгээ та бүхэн сайхан намсцгааж байна уу.
Би сүү сайн бидтэй. За тэгээд та бүхэн бас бидэнтэй одоо өөрийнхөө ажил амьдралын гараага аль үйлдвэрт ажиллаж байсан ямар хамт олонтой ажиллаж байсан талаараа өөрсдийн талаараас хууч хөөрднө гэж итгэж байна. Тэгээд юуны төрөнд бас гүнжил нам хичээсэн эхлэе та тийм ээ. Бидний ажиллаж байх тэр үед бол ерөөсөө хүн болгон эрвэд дэрвэхээр улс их орныхаа бүтээн байгуулалт материаллык үйлдвэрлэлийн бааз суурийг бэхжүүлэх ажилд бол хувь нэмрээ өхийн тулд цөмөр амжилт бүтээлтэй сайхан ажиллаж байсан. Өөрөөр хэлбэл бид нар ерөөсөө тусгай самбартай, амжилтын самбартай төлөвлөгөөгөө 100%-аас дээш хувь биелүүлсэн нь одоо онгоцон дээр ч гэдэг юм уу. Нэрийн доор нь зооч онгоцны зурагтай. Бүр төлөвлөгөө нормо хийгээгүй улсын мэлхийн энтер дээр одоо нэрийг биччихнэ. Тэгэхээр тэр үн чи ерөөсөө аль болохоор мэлхийн унаадын одоо мэлхийн зураг дээр нэрээ тавиулъя гэж хүсэхгүй шүү дээ. Гэх мэтчлэн одоо их ажлын хөшүүрэг сайтай, их ажилсаг, цөмөөрөө их ажилсаг. Тэгээд хэн нэгнийхээ хийсэн гаргасан санаачлага байдаг юм. Цөмөөрөө идэх зүтгэл гаргахын тулд тэр санаачлагыг дэмжих жишээтэй. За би бол 1970 онд сахи эдлийн үйлдвэрт одоо эдэлснээр эхэлж орж ажилласан байгаа юм. Тэгээд бид бүгдийн энэ ажиллаж байх энэ сайхан үйлдвэрийг манай бидний ахмад үеийнхэн бүтээн байгуулсан, сайхан үйлдвэр босгосон ийм сайхан бэлгийн юм дээр бидэнд ажиллахаар орсолдоо. Тэгээд энд ажиллаж явахдаа ер нь манай сахи эдлийн үйлдвэрч 1000 гаруй ажиллагчтай ерөөсөө бүх юм жигдэрсэн тийм сайхан үйлдвэрт орсондоо би баярлж явдаг юм. Манай үйлдвэрт одоо ардын их хурдын дотоод амгалан гэдэг нэг дут ажилладаг хүн байлаа намайг ажилд орж явахад тэгээ үйлдвэрийн дараа хандмаа дарга байна. Ер нь бүгдийг сайхан удирдаа явцдаг. Тэгээ ер нь алийг хэлж явах үү. Ингээд ерөөсөө бид нарыг ажиллахаа юугаар анхаардаг байсан бөхөр ерөөсөө цагийг нарийн ашиг чанартай бүтээгдэхүүн. Яагаад гэвэл бидний хийсэн бүтээгдэхүүн маань ах トゥ социалист оронд экспорт гардаг байсан. Та нартаа уулзсан чинь нэг аавч тэгэж уулзсан юм шиг. Тийм ээ. Айгуу сайхан санагдаж байна. За тэгэд Балжин Баатар бас та өөрийгөө танилцуулаад бас. За би өөр хангаа хөө Баталзын нутгаас Улаанбаатарыг зорж ирсэн 54 онд. Тэгээд ажил олддоггүй байлаа тэр үед. Ганцхан ажилтай газар нь аж үйлдвэрийн комбинат. Тэр тухайн үед бол тэр ямар үйлдвэр ямар байгааг мэддэггүй байлаа. Тэгээ энэ аж үйлдвэрийн комбинатад орохоор танил тал байхгүй. Тэгээд Булгарын банк гэдэг энэ банк байсан нэхмлийн ширээнд. Тэнд бид нарыг банк байшинд байсан. Тэгээ манай өөр хангааны хүн чи нэг ажилд орох уу гэж тэгнэ. Орлого яха хаава ямар ажил байна? Шиврээд үйлдвэрлэлээр 2000-аас эхлээд би 54 онд орж ирсэн. Тэгээд 36 жил ажиллаад 90 онд насандаа суусан. За өнөөдөр маш их баярт өдөр юм байна. Тэгээд энэ Монгол орныг одоо харанхуй бүдүүлгээс үйлдвэр хөгжөөгүй тэр одоо анхны суурийг тавилдсан хүндэт одоо зочид та бүхэн энд ажиллаж исэн ахмадууд, хөдөлмөрийн баатарууд, гавьяатууд ийм хүмүүстэй одоо хамтран орж цуглаж энийг одоо санаачлан одоо сурталчилж байгаа энэ төрийн бус байгууллага удирдах байгаа энэ отгон баяртай болон бүх та нарт одоо чин сэтгэлийн баярыг хүргье. За ингээд би 1943 онд баг сургууль төгсөж 44 онд 14 настай багш болсноос хойш 50 жил одоо багшийн ажил хийгээд одоо ингээд явж байлаа. За энэ орон дээрээ би 48 жил болж үйлдвэр комбинат гэдэг ер нь ямар одоо сайхан байсан үйлдвэрийн яндан дөнгөнсөн өглөө босон 7 цаг 7 хагас
8 гээл өдөр 12 цаг 1 цаг гээл тэгээд яхад ёстой л усны урсгал шиг л энэ гудамжууд чинь багтахгүй л хүн ингээл зүгээр яралцаал урсаал орж идэг тийм л одоо сайхан хүмсүүдийн нэг та нар мөн тэгээ та нартаа маш их баярлж гэн ёстой бахархаж гэн өдий хурцээд ингээд энд одоо цуглаас сууж байгаа сайхан байна. За багш байсан болохоор тэр үйлдвэр одоо юмыг одоо сурталчлах хэрэгтэйгээд бид үйлдвэр дотор ордог байсан. Зөвшөөрлөөр. Ингээд ороход улаан синхралчуурнууд боочсон хүүхнүүд залуучууд зүгээр ингээд харахнахгүй зүгээр ингээд ажиллаад яралцаал одоо зүгээр ердөө юу хийгээд хайрцагтай юм хураагдаж илээдэг. Эндээс нь готл гараад ирж гин, тэндээс нь дээл гараад ирж гин одоо юунч гарч ийсэн. Өстө үнэн бахархалтай сайхан байсан. Хэдхэн жилийн дараа би үйлдвэр үзийгээд орсон чинь готлын үйлдвэрт Үлүү хаан чүлээ орсон чинь ерөөсө чив чимээгүй хүн байхгүй 6-7 хүн тэр ууланд нэг ганц гутал нэг хайрцагтай тавьсан юм. Тэгээ би тэр дотор ороод тэслэгүй би уйлсан. Тэр олон сайхан ажилчид хайдсан юм. Ажиллаж исэн та нар тул ёстой голч нь харж баг тэн дотор ухаалтан байсан бахаа гэж ингэж боддог. Тэгэхээр манай энэ үйлдвэр нь ямар гоё, ямар сайхан байсан. Тэгээд энэ бүхнийг одоо устгахчихсан гэж хэлэхээр арай ширүү мухай үг юм болов. За ингээд та нар өнөөдөр сэтгэл нь өвдөөд нэг талаар нөгөө талаар баярлаад бахархаад ингээд сууж байгаа ийм хүмүүсүүд юм аа. За тэгээд багш миний хувьд бол би ерөөсөө тийм эрдэмтэй номтой нэг их юм сурчсан багш биш. Миний хувьд бол өөрийгөө дүгнэхэд би их л идэвхтэй хүн байж л гэж боддог. Хаана л ямар ажил явуулна уу, тэрийг хийчихэл юмсан, бүтээчихэл юмсан гэж одоо ч гэсэн би ингээд цуглаа илгэхэд л бас л одоо хүрээл ирээл цуглаад ийм сайн сайхан юм ингээд дуулаад сонсоод байж хад хойч үе минь сураасаа, мэдээсээ, ойлгоосаа их орныхон төлөө зүрхээ цохилуулаад 100 наслаарыг танавтаа өрөөх гэсэн юм аа. Одоо ч гэсэн юм оёод хинээрч юм оёолдог өөрөө оёдаг байлаа, хийдэг байлаа. Одоо үнэхээр болж байгаа юм болтой юм байна. Тий. Тэгээд энийг би өөрөө ойсон. За найз минь энэнд аягаан хийгээд амралтанд явахдаа анд найзын очихдоо ариун цэврийг одоо агта цайныхаа аягыг хийгээд ууж байгаарэ гэж анд найз 90 настай сүхөттан дурсгая. За энийн бас миний найз долгор эндээ бас 90 насны нэг одоо баярлаад бас ингээд цуг явж байгаадаа баярлаад өөрийнхөө ойсон юмыг л өгч байгаа. Үндэснийхээ үйлдвэрийг дэмжиж байгаа юм, өөдөөс утас ашиглаж байгаа юм. За тэгээ яах вэ энийг бас найзтай дуусгая. Тэгээд бас нэг үг байна. Эрлэхэг цогтой эд хаваан гайхуулсан энэ эх орондоо битгий хэл одоо дэлхийд эд хаваан гайхуулж явдаг юм хүү. Тэгээд энэ дүү бат чулуундан өөрийнхөө ойсон энэ зүйлийг бас тоосчих юм дээр. За миний хувьд Монголд бүхэн чөлөөд барилдан 60-61 оны хичээлийн жил үүссэн юм аа. Анхны партизан, анхны секс, 2 мөнхийн үеийн бүх ухаантай. Тэгээд улс орноо хамгаалж явсны хувьд шигшээ баг байгуулахад Улаанбаатар төмөр замын техникумд носоогойж усан нэг 15-16 настай техникумд суралцлаа. Тэгэхэд миний амьдралын хувьд бол энэ их спортод орсон халахын том бөхчүүдтэй нэр холбогдож бүхэн тоонд орж явсанд үнэхээр их баяртай байна. Тэгээд спортын төлөөлөгч Төв аймгийн Баянчамдан сумын хүн Төмбөгийн Бочоодон гэдэг хүн байна. Би 1967 онд нийслэлийн 10 жилийн 3 дугаар сургууль төгссөн. 7 дугаар анги төгсчөөд хөнгөний темст 68 онд орсон.
хөнгөний темст байхдаа би нэхэмлийн ангид хуваарлагдсан байхгүй 10 жилээ төгсөөд тэгээ нэхэмлийн ангид хуваарлагдчихад доржсор багшийн ангид төгссөн. Одоо хөнгөний темсийн 2 дахь төгсөлт. Одоо тэгээ бас миний ангийн дараагийн янжин даалгар миний хажуу сууж байна. Тий. Тэгээ бит хоёр чинь 69 онд нэхэмлийн үйлдвэрийн ажилчны болоод тэгээ багш нартайгаа сайхан адиал даавн нэхэж сурсаа бид нар тэгээ 23 жил ажилласан. Улаанбаатар хотын зүрх шиг цохилж явсан аж үйлдвэрийн комбинатад үйлдвэрийн яндан дүнгэнэж өөрийн гэгээнээр үйлдвэрлэлөө яран голын уршил шиг ажилчны арайнаар алхаж ажил хөдөлмөрийн гайхамшиг үзүүлж явсан ажилчдын төлөөлөл бол энэ ахмадууд юм. Ажил бол алдар нэр, хөдөлмөр бол нэр алдар, алдар гавьны хэрэгэн химээсэн лоозондар хинч хойш суухгүй тэдний зүрх нэгэн зэрэг эх орныхоо төлөө цохилж явсан. Өдгийн нутгийнхаа төлөө гарна ажилласаа өнөр зөвдөлтөө сурдгаар бин жавхаатай намын жолтоор замн гэрсээ насаа Монголын ажилчдыг зол жаргадан хөтөл мөрөө зосоо хирэн санэсэм зоржуудar чуушин нам юма зорсон хэрэгэн сочдисма Ингээд дуулжалаа шүү дээ.